Арын дэврийн салбарын тоо шаналтаа ноцсож ирсний үед бол орж иж байгаа энэ хуулийг бол дэмжиж байгаа. Ерхэд нь бол дэмжиж байгаа. Би чи урд нь бол сая бас дарга хэллээ шүү. Урд өмнө болж исэн юм уу болоогүй юм уу? Одоо яах гэж энэ хууль орж иж байгаа юм гээд. Тэгээ бид одоо урд өмнө мяд компани өөртөө шатхуунаа оруулж ир, эсвэл иргэний агаарын тээвэр өөртөө шатхуунаа оруулж ир боломж болцоо байна уу? Ер нь бол одоо мяд компани 30-40% нь шатхууны зардал болж байгаа шүү. Ийм хэмжээний өндөр шатхууны зардалтай байж бид нар яаж иргэний агаарын тээврийг либералчлыг одоо хэрэгжүүлэх юм? Миний хувьд одоо иргэний агаарын тээврийг либералчлал гэдгийг бий болгосон. Энийний цаана юу гэх нь ард иргэдэд очиж байгаа үнийн одоо тийзний үнийг л доош нь буулгах хэрэгтэй юм шүү дээ. Чөлөөтэй л одоо зорчдог болох хэрэгтэй. Нээлттэй болох хэрэгтэй, хаалга бий болох хэрэгтэй. Бидний нөгөө зориуд эдэг доотлон сая одоо жуулчин авах ийм боломж олцооч нь бол яг үндэ бол мяд компаниар дамжиж иргэний агаарын тээврээр л орж иж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол одоо гоц одоо гойд одоо бидний өнөөдөр эдийн засгад одоо зайлшгүй хийх ёстой нэг ийм одоо шийдвэр нь бол орж иж байна гэж бодож байгаа юм. За нэг зүйл дээр гişүү чардаад байгаа би чардаад байгаа. Энийм энэ хардлагыг тайлж өгөөч юм сайд. Энэ шинэ эс буудлын дээр гидран систем гээд дөрвөн ширхэг 2000 тонны одоо эзэл хүм бүхий одоо сав байгаа. Шатхууны сав өөрөө л бил. За энэ шатхууны сав чинь өөрөө 51 сая долларын үнэтэй ийм хэмжээний одоо өртөг бүхий сав байж байгаа шүү дээ. За энэ нь бол одоо олон улсын хэмжээгээ жишгээр бол одоо хийгдсэн газар доогоор явж байгаад онгоц зогсдог зогсоолыг дороос нь одоо гарч иж байгаа ийм одоо гидран систем гэж ингэж яригддаг. За үе үеийн импорт одоо нийлүүлдэг шатхуун нийлүүлдэг компаниудын зорилго бол ерөөсөө энэ савыг хөвчилж авахд асуудал. Багалзуурдан дээр нь сууя гэсэн ийм хүсэл сонирхол байждаг. Тэгээ ингээд ерөөсөө энийг нь хөвчилж аваад энийг нь одоо өөрөө өмч болгоо тэгээ ингээд одоо үнтэйч вэ нөө ямар ч байдлын шатхуунаа бол дураараа одоо хангаж явах ийм нөхцөл байдлыг бий болгох гэдэг шүү дээ. Тэгэхээр би юунд хардаад байна гэхээр одоо урд өмнө ч одоо энийг дарж хөвчихж байгаа л одоо гарч ирсэн. Энэ одоо өнөөдөр хүртэл одоо компанид хөвчөлтөл мөвчлөл нь хийчлэхгүй хүн шиг иргэний нисгэхэн дээр явж байгаа хаа одоо өмчтөөр явж байгаа хаа. Тэгэхээр энэ хэний өмчлөлт очих хамгийн гол нь энэ дээр одоо тайлбар хийж өгөөч. Энэ одоо та бүхний яриад байгаа энэ эрчис ойл гэдэг Монгол улсын төрийн өмчийн 100% компани өмч байгаа цаашаа явах уу? Энэ баталгаатай юу? За хэрвээ энэ өөрөө Монгол улсын өмч байгаад за тэгээ яг хөө тэр импортоор тэр төргө бид нар Орос улбаны улсаас хамгийн одоо хямд төс чинь одоо тэндээс дорж иж байгаа шүү онхны төс. Тэгэхээр өшөө одоо жишээ нь хамтарсан компани байх юм бол тэнд нэгэн хямдрал одоо та хилээд байх шиг хямдрал үзүүлнэ л гэж байна. Хамгийн гол нь энэ багц зурн дээр суух бидний төрийн өмчийнхэн өөртөө энэ дээр байх уу гэдэг дээр хариулт өгөөч гэж энийг асууж байна. За хэрвээ энэ одоо Монгол улсын өмч байгаад ингэж явах юм бол бид нар цаашдаа бол тогтмол өөрсдийнхөө хэмжээнд контролоо бариад явах боломж олцооч нэгдэх юм байх шүү. А одоо ингэж хамтарсан компани байгуулаад явна гэж байгаа хамтарсан компани өмч болж бодвол үнэхээр болохгүй. Тэгэхээр энэ дээр ямар ч бодол яг барьж байгаа энийг одоо улсын хурлын гишүүдтэй хэлж өгөөч гэж. За хоёрдугаар бас нэг асуудал байж байгаа. За одоо IR2-оос агуулад энэ одоо төсний үн өсөөд нэмэгдээд байгаа. Зөвхөн энэ бол одоо энэ хуулиар бол зөвхөн онсны төсөнд хамаарж байгаа шүү дээ. Цааш цаашдаа энийг ингэж дараа дараагийнх нь төслөө оруулахгүй гэсэн баталгаа бас байгаа юу? Энийг зохицуулалт хийж явж байгаа юу? Урд өмнө баахан одоо шатхан түгээх станцууд хүртэл гаднаас орж ирэх гэсэн сандууд орж ижсэн. Ийм сандууд яригдж байгаагүй юу? Энийг бол бараагүй одоо бас өөрөө ч намнаас нэг сонсох хэрэгтэй. Баярлалаа. За 85 гандан сайд. За Батэрдэн гүшин асуултанд хариулъя. За шинэх сонгоцны буудлыг бариулахад энэ гидрантын систем бол энэ яг орчин үеийн юм томоохон аэропортууд дээр байдаг. Энэ бол маш боловсон одоо сүүлийн үеийн энэ цэнгэлтийн систем л дээ. Энэ гидрантын шатхуун хангамжийн байгууллага болон кайтрингийн үйлчлэгийг Монголын тал хариуцдаг. За энэ 51 сая долларын өртөгтэй энэ системийг та одоо хаана очих вэ? Өнөөдрийн байдлаар бол иргэний нисгийн ерөнхий газарт байж байгаа. За энээс болоод иргэний нисгийн ерөнхий газар маань бас алдагдaltaй ажиллаж байна. Энийг бол үйл ажиллагааны зардлын даахгүй байгаа. Тэгэхээр энийг одоо хамтарсан компанид энийг өгөхгүй. Энийг бол тодорхой хэлье. Хамтарсан компанид энийг өгөхгүй. Энийг бол 100% төрийн өмчт энэ эрч сойл компани өөрөө эзэмшээд явах юм байна. За зам тээврийн яамаар дамжуулаад иргэний нисгийн ерөнхий газраас уулуурхаан хөдөлтрийн яамд энэ гидрантын системийг шилжүүлж аваач гэсэн санал тавьсан. Яагаад гэвэл
энэ бол одоо үйл ажиллагааны зардал нь өндөр байна. За бид нар өнөөдөр сумлага шинжилгээ юугаар бол энийг зардлын даач чадахгүй байна. Энийг аваачэ гэсэн санал бол ирсэн байж байгаа. Зам тээврийн хөгжлийн яамаас. Тэгэхээр бид нар бол энийг эрчис хойл 100% төрийн өмчит компанидаа энийг шилжүүлнэ. Гэшүүнэ. Энэ дэр бол одоо бацтай хэлнэ хамтарсан компанид энийг харин түрээслүүлэх юм. Энэ хамтарсан компани энийг түрээслэх юм. Энэ гидрантын системийг 25 оноос хойш бол үндсэндээ үндсэн зээлээ төлж эхлэх ёстой. Одоо энэ Японы юуны системээр. Тэгэхээр энэ 25 оноос хойш энийг энэ төлөөд явах тийм асуудал бол тооцоо хийж үзсэн байж байгаа. Тэгэхээр энийг бол хамтарсан компанид өгөхгүй, энийг бол цэвэр одоо түрээслүүлнэ. Хамтарсан компанид түрээслүүлнэ. А төрийн өмчийн 100% компани бол энийг эзэмшнэ. За энэ удаад бол хуулийн төсөл дээр бол одоо агаарын хүлгийн төлснөөс бусад гэдэг үг орж ирж байгаа. За цаашид өөр юм дээр бол ийм юм орж ирэхгүй. Энийг бол одоо бас хэлье. Ягаад гэвэл өнөөдөр бол энэ нисэх онгоцны одоо төлшний хямдралын асуудлыг л бид ярьж байгаа. За Жадамбин Батэрд нэг шин тодруулъя. За энэ гидрант систем гэдэг энэ бол үндсэндээ одоо энэ шин нисэх буудлыг одоо түшээр хангаж байгаа том систем шүү дээ. Энийг тав хүн сайн ойлгож авах гэж бодож байгаа. За энд одоо Эрчис Ойл компани төлөөлөл байж байна. Тав хүн энийг маш сайн ойлгоорой. Яагаад юм бэ энэ нэг хүмүүсийн толгой дотор орсон энийг л хувьчлаад авчих гэсэн нэг юм яваад байгаа шүү. Тийм болохоор энэ бол та нарын өмч байх хэвээр Монгол улсын өөрсдийн өмч байх хэвээр. Ингэжээж бид нар өөрсдийнхээ савыг өөрсдийнхээ баталгаатай одоо хангах юм боломж олцооч нээгдэн. За энэний ар дээр та нар харин одоо тэр 40 60-аараа хуваагдаад компани байгуулад хамтарсан компани байгуулад тэгээд ямар одоо хэмжээний өртөг бүхий бензин одоо шатхуунаар бол хангах юм. Энэ нь бол дараагийн та нарын асуудал шүү. За мэдээж одоогийн та нарын амлаж байгаагаар бол нилээдгүй хямдхан шатхуунаар бол хангана гэдэг. Хамгийн гол нь энэ багалзуур дээр сууя гэсэн нэг сэтгэлгээ бий болчиход байгаа шүү энэ хувийн компаниудад. Тийм болохоор 100%-ийнхаа өөрсдийн компани дээр аваад цааш явах шүү гэдгийг бол хатуу хэлж байна та. За Төмөр Батар хоёр сайхан шүү. За энэ албан тушаал бол төр зүрийн